Hi. Би одоо нөгөө 5 сар 4 сар мараар нэг viral болоод исэн нэг юм зайрмаг шиг юмыг авчихсан байгаад байгаа байхгүй юу? Яг энэ гурван төрөлтэй юм байлээ заяа. Нэг нь манго, тэгээд юу лээ? Лимон. Тийм. Лимоны амттай. Би тэгээд хамгийн гоё харагдсаныг нь авсан байгаа. Тэгээ энэ ингээд цуурчихсан. Ингээд зайрмаг болохоор ингээд цуурчдаг юм шиг байгаа юм. За, тэгээд амсаж үзцгээе. Би энийг саржингаа би энийг авч идэхийнсэн гэж бодож исэн. Оо, энэ ямар хогийн юм бэ? Энэ ингээд би задалж чадахгүй юм эсвэл угаасаа ийм юм уу? Та нарт ингээ харуулахын тулд өө за, энэ угаасаа авахгүй юм байна уу? 最後も。 Энэ бүр ингэж хэрцгий авч иж авах юм бэ. Тэгээд энүүгээр нь авахгүй заяа. Энүүгээр нь ингэж авах юм аа. Шин энэ одоо ямби байсан юм байна. Амар ямби юм бэ. Үү юм. За, задалчихсан. Би энийг бүр сая хүмүүс ягаа ингэж идээд идэв. Энэ доод тал нь бүр ийм насан дээ. Гэтэ энэ уначих байх гэж би айгаад байна. Доор нь хийчихье. Томоо онгоо болгож хийгээрэй. За, ингээд идцгээе. Цаад том толтойгоо. Би энэ нэг аймар хүйтэн болов гэж бодсон. Энэ ингээд Үгүй, тий, доор. сонсогдож байна уу? Хүмүүсийн яриад байснаас шал өөр аймар гоё юм байна. Тэгээд бас өөртөө зэгцээд байна шүү. Үнэн гоё. Энэ бүр 10-аас 10 заяа. Энэ бүр аймар гоё юм байна. Хүмүүс нэг ингээд саванд нь л үнэн явчихдаг юм байна энэ тэргээ тийм яриад байсан байхгүй. Тэгээд үнэн нь аймар гоё заяа. Тэгээд доторх энэ юу нь сүүн зарим ингээд аймар гоё хазагдж байна. За, тэгээд та нар энийг авч идээрэй заяа. Бүр аймар гоё юм биш үү? Би тэгээд дараа нь манго юу мууг нь идэх байхаа. Гэтэ энэ бүр аймар үнэтэй юм билээ, 7900. За. Тэгээд баяртай..